шинэ нийгэм. Гэхдээ шинэ нийгэм байхгүй гэдэг байгаа шүү дээ. Тэгээд очсон явгаа битүүний өдрийн өглөөнийг инхүү эхэлж байна. Одоо хөдөө гэр лүүгээ очиод сайхан битүүлэх юм аа хийндэ. Миний хувьд бол өнөөдөр маргааш хоёр байгаад, тэгээд шинийн 2-ны буюу 3-ны өглөө унсан. Тэгээд өнөөдөр ингээ хотоос гараад, тэгээд шууд маргааш өдөр сайхан шинжилж байгаа. Тэгээд явах байгаа агаатай хамт. За. Okay. Энэ юм шүү. Тэгээ ингэж байгаа чи. За, урд хоёр чумаа явж байгаа. Би ээж босстой. За, ингээ битүүний өдөр хотоос бүгд гарч байна. Агаа хоёр хамт явж байгаа. Хоёр их хамт явж байгаа. Би ээжтэй явж байна. Ингээд явж байнаад ээж хоёрыг дэлгүүр зогссон. Тэгсэн чинь их чинүүгээр явахдаа бүр амар гайхаад хараад, бас хаа зогсож байгаа гэсэн шиг хараад явдаг гэнэ. Ээж шинэ надаа сүү авах гээд орцсон. Би жижиг сүү умаар санагдаад. Тэгээд очиод бид нар гэрээ цэвэрлэн, ширээгээ засан, тэгээ битүүлнэ гээд бас нилээ ажилтай байна. Одоо ингээд нэг болж ийн, өглөө эрт гараал, тэгэл явсаар байгаа л ер нь таарч байна да. Энэ жил бол миний ингээд жил гарч байгаа. Миний жил гарч байгаа, могоо жил орж байгаа жил байгаа. Тэгээд миний жил маань үнэхээр сайхан л байлаа. Одоо сайхан үдээ. Тэгээ маргааш сайхан шинэлэндээ. Өнөөдөр битүүний өдрөөс эхлүүлээл ингээд амар зовгүй байдаг штэ ер нь л. Тэгэл одоо уулын бүгд хөдөө гэртээ яг байцгаана гэж төлөвлөсөн болж бүх юм төлөвлөгөөний дагуу бус болсон. Тэгээ хажууд нь би бас агаат хоёр явах болохоор бас юм хом бэлдээд. Тэгээ битүүний өдөр маань гэтээ сайхан байна уу? Одоо очид юм хомол хийндэ. Аа, гэрээ цэвэрлэж байна. Яг ингээд битүүнд угаасаа юм байдаг тий. Одоо ширээгээ засан да. Та хэрэмшиг юм болсон. Агаалаа юу гэсэн? Юу гэсэн? Чи одоо яг ингээ ирмэг дээр ингээ яваад байгаа. Байж байгаа кафенд. Оо, лав гэрэл тавцсан шүү дээ. Оо, лавг гэрлөө мэдэн штэ, таны лөө. Таны нэр. Амар нөгөө засгаж ирж байгаа юм болоо гэсэн чи бүх харах гэж ирэх яа. Шагаа төртөн бэр. Оо, бисээ бараг алган дээр дөрдөн дэлхийг авчихсан уу юу? За, болсон. Одоо энд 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 Энэ хоол зогсон хоёр аваад үз. Аава, засахгүй мүү? Хараад энэ үү? Би махаа Цааш ороо ажиллахгүй. За. за, наашаа яваач. Я ширэцэлтэй. Үүдэж байна. Йоо, таа юу? Яв гэвэл ямар чирэг. Яв. Одоо боолц гасах уу? Засаад асаа одоо. Би энийг задлаа. Аа, миний хөө. Зүгээр. Аа, чамээ хийж шүү. Ой, чамна, ай, чамин гэж дуудах юм Хөө, чамээ. Чамээ гэж дуудана. Бит хоёр шиг. Тэр шин тоглолт юу гэж нэр өгөх вэ? Чамин гэдэг нэр үү? Гал цэцэг гэж өгсөн шүү дээ. Аа, гал цэцэг үг гэж өгье гэсэн. Удамжинд явж байхдаа гадаа гэж дуудана. Галын цэцэг гэж өгье. 29 29 энэ Одоо шин саран юм. Гүй, шинэ сарын нэлхэж явчт юм. Би бүр барыг нь хараачгүй байж байгаа. Яг хинэмэл. Энэ ээж сүнсээ. Гоо ярил явчих. Аа. Гараар. Энэ тэгээд ингэж тэ өгчихгүй надад. Ямар хэцүү хөлт. Наад чи болчих байхгүй. Тэгвэл худлаа шүү. Үгүй шүү дээ. Гурваар аль шахаа явж явах чинь. Явуулаад өгч. За. За. Дутуу юу? За, юун дутуу гэж яг талстан дээр мөргөө тарж яаж та тэр. Энэ ам уу, энэ ам яайтаа байсан. Гүй. Чамнаа хэлж байгаа маа. Чамнаа хэлж байгаа. Хэлж байгаа маа, энэ ам уу? Аа, надаа нэгийг л тавьчих л та би. За, бүгд нэг нэг тавьчих. Улаги тавьсан юм уу? Улаги тавьсан. Би тавиагүй шүү. Ээж тавьсан юм уу? Ээж тавиагүй шүү дээ. Энэ гоо хийжээ. Ээж хамгийн түрүүнд Би тавь. Ээж тавьчихсан. Гоо хийгээс наа. Жаа. Чамнаа ярьж штэ. Наа чам гоё юм бол. Нэг ингээ хайж үзье. Оо, гурван ямаа. За, дөрвөн ямаатай болгон даа. Оо, ямаа хэрэггүй. За, нэг тимээ, нэг хон. Аа, зү тэмээ бол. Хоёр тимээ. За, одоо Би ороо суучих. За, ста. Могоо. За. Юм чай. Чанган зэдэхгүй. Биш юм чай. Чанган зэдэхгүй. Энэ Басан биш ээж. Харин тийм. За, өөртөө. Ээж өөрөө хөрөхгүй юм. Йоо, яг гоё холбоод авчихсан. Тэр юм уу? Тийш чам ээж юу? Чай шагаа чи. Чам штэ. Чамин гэдэг нэртэй болсон агаа. Чамин гэдэг. Миний хүү чинь чамин чам миний хүү чинь чамин. Зайлсан уу? Үгүй. Жоо хөдөлж байгаа. За, юу сайн зайлсан уу? Зүгээр л шүү дээ. Хөдөлгөөн хараа. Ерөөсө хэдэн жилийн дараа ингэ Эднээс эднийг бол энэ жижиглээ Яг тавьчих. сургуулиас ч аюу хэцүү юм. Жижиг. Эндээс нарийн тавьчих. Цөөхөлөө байж байгаа яг дийлдэгээрээ байгаад байсан чи. Тамир. Бүгд ингэ алдсан бүх атманууд ирж эхлэв. За. Агаагүй тойруулаад хий, агаагүй тойруулаад хий. Айгуу тал тал атманууд байдаг байсан байхгүй. Бөөндөө зогсон чи аюу хэцүү. Яна, энэ над канистр чи яасан муухай юм бэ? Таны Зүгээрээ зүгээр. өөр байгаа. Гадтай байсан өөр юм. Сайн яа. Я, би энэ айраг унаа, энэ гоё айраг. Энд ингэ тавиад тэгээ та нар идэхээр зөө. Энэ жах гисэнгүүт ингэ хэцүү. Аа, бүр атмаар тосолтол идсэн юм. Энэ бүр нам би хав гэр хинтээ. Чи нөгөө хинтэй байсан шүү дээ. Нөгөө ба жагал сайхан байсан шүү дээ. Ямар юм? Мууд ч юм уу юм. Чангаар ч юм. Жохон ялчих. Зөөл юм. Янз бүр шүү дээ. Гоё л гоё би. Гоё айраг угал. Тэр залуу айгүй өөрхөө би гэж. Би өөр ангаад энэ эдгээр очоод айраг нь аим гоё байсан байхгүй. Янз бүр. Энэ энийг Танаач ханга. Янз бүр. Оо. Айраг гоё. За, наач чи. Бүр нэг амар Зарим тэгээ зүгээр аваа. Ямар уу юм бэ? Мөн бүр зөөг зөөлгөн бүр. Янз. Тийм ээ. Охин наашаа. Том. 10 14 оноос хойш. Тийм хол нь бол дандаа зурсан. Та нас ямар том болсон юм бэ? Даа кама. Айгу том болсон байх шүү эднэр. Би л яг хажууд нь байсан байхгүй юу? Та нар байгаагүй шүү дээ. Нэг л. За, ингэ тавьчлаа эдээрээ өөр. Оо, энэ юу юм бэ? Гоё гоё. Гоё юм. Янз бүр. Юу. Харахад нэг царамтай ариг. Аа, Аа, ээж бол шууд ууч юм байна. Амар зөвхөн. сүгрээ. Гоё аяга төөдрөө боссон. Миний дор юу хөхөө? Маш гоё юм. Бас марах хүмүүс. Яаж болохгүй? Үлсэж нэг асуу амдаа. Уусан манаас өнгө. Үлсэж болдгүй юм. Мм. Тэ энэ өгч. Өөхтэй. Маа банжа. Харин Юу? Маа банжа. Хаа хаа нагаа хаа гараа. Хаан байгаа вэ олондоо. Би чамд юу илүү шалсан байх та. Чүмэг хоёр. Тэгээд жоохон байсан хэлсэн шүү. Би одоо энэ юу байна? Эндээс хуухай нөх. Аюулгүй талаа шүү хүүхдүүд. Идсэн үү? Газар ави. Арай идсэн үү? Миний хань үуч хэлхийд яасан юм бэ? Би хэлгээд очиж таах гэж болчих шүү. Оо, амар идсэн. Би афлаг татах хэрэгтэй. Зугаа хүн байхгүй. Ээж бол зүгээр яг тухайн үед бол нэр ингээ сүрд юм байл гэж бодлоо. Яс юм дээр хүүтэй хүн. Энд чинь хүүр чинь бас орооцсон мó. Яаж миний хөрөөрэй. Миний хөлдөлдөж яах вэ? За би хөө тавиад. За, могоо тавигцсан. Оо, энэ гоё юм. Могоо өндгөлцөн. Ногоон зорилт. Үнэ. Алтан өндөг бүр гарчлаа штэ. Тийм штэ. Юу гэдэг вэ? Бурзээ бурзээ гэдэг. Шээ гэж. Шээ. Улак орж ин. Юу гэсэн үг? Юу гэсэн үг? Тэгээ дишгээ шууд дотор орох юм уу? Оо, тийм юм уу? Оо. Тийм штэ. Би тийм. Зя дууссан. Бүх юм тавг мавгаас дууссан. Ингээд өргөчөө. Аа, ээж гоё өөрөө хайжээ. Өөрөө болж байна. Манайх өөр хүн тугал төрсөн байгаа. За, тэг агаа жоохон цогтоод тгээс. За, тэгээ ус тавьчих агаа. Тэгэхээр бол ямар ч юм оцгүй юм харилцааны үзэж юу гэдэг бол одоо бас мэдээлэл төлөвлөсөн байдал харагдаж байна л да. За, ширээгээ зассаар. За, тав гэрэл сансан жигний ярьсан бол ерөнхийдөө тав гэрэл Манай агаа ч өстө лаг ширээ засд юм биш тий. Танд ирээдүй байж байгаа. Амар нарийн нарийн ширээ юм бүр амар засд юм биш. А, энэ цацраг юм тий. Стакануудыг энд тавьчих. Аятайгаа. Тэгээ цацрагын саваа бол энд тавина шүү дээ. А, энэ бол яг бууз гарсан үед л тавигдах таваг юм байна шүү дээ. Маа, энийг ингэ тавьчих. Оо, гоё. Бид нар яг ингэ бэлээ. Аа, бэлэн байж. Ингээ бууз ирсээ буузаа одоо ингэ аваад буузаа гэж. Энд юм байна. За, энд одоо салат тэгээд. За, маргааш салат. 3-4 жил өнгөрсөн байх шилтэй байсан юм шиг. Янз мэдрэмжтэй байна. Яа, ерөнхийдөө ингээд ширээ мэрэгээ засаад дууссан. Аа, тав манаар. Битүүний бууз ажиллагаа. Хөшөр. Аа, хуушуур ажиллагаа. Хуушуур ажиллагаа. Тэг манай гадаана хийж байгаа. Аа, гал дээр хуушуур хийж байна. Бүр нэг сэтгэлгээ гарч ирээд. Аа, наашаа. Энэ одоо маргаас нөгөө хийж байгаа юм шүү дээ. Бас тийм явчихсан. Авч явна шүү. Ямар бэлдэж. За, одоо зөнхөн ачаага бэлдээд. Явхан ди ага минь. Таны чамдаанд бараг хоосон. Миний хайгуу юм байна. Хөөрхөн моос наачаа. Бас хоёр юм хийцэн байна. Оо, нарны тос нэр. Яа, миний хувцснуудаа бэлдэж байна. Хүннэштэй ага. Бас ногоо. Энэ сан байдгүй шүү. Ээж маа энийг ээж үгүй өглөөд өөр хоогоо болгоод тэгээд идсэн юм байна.